юм л да. Ер нь бид энэ эхлээд энэ 76 гишүүнийхээ дунд нэг хилцүүлэг хиймээр байна. Тэгээд санал солилцмоор байна. Эхлээд улс төрийн шийдлээ бид нар гаргаад ер нь Монгол улсын хөгжлийн нэгдмэл одоо алсын хараа гэдэг юм аа бид нар тодорхойлмоор байна. Нэгдмэл одоо энэ дээр зөвшөөрч чадж гэнэ үгүй юу гэсэн энэ зөвлөдүүдийг ярьмаар байна. Ягаад тэгэхээр би сая их олон хилцүүлгүүдийн суугаад ингээ бичиг баримтыг үзэхээр тэнд бол мэдээж ажлын дэд хэсгийнхэн бол зүгээр л одоо хүрх арга замуудаа л яриад байна. Төсвийн бодлого ойн нэнийга тегнэс. А гэтэл яг одоо Монгол улс 5 жилийн дараа ямар байх юм? 10 жил, 15, 20 жилийн дараа ямар байх юм бэ гэдгээ одоо нэгдмэл одоо юм зөрчилдсөн газрын зураг бол ерөөсө харагдахгүй байна. Тийм учраас эхлээд энэ 76 дотроо бид нар нэг сайн ярьж авмаар байна. Нөгөө тэр босоо тэнхлэгээр одоо бүсүүдэ хөгжүүлэх юм уу? Эсвэл нөгөө хуучин од хөгшин байхдаа яриад исэн хэвтээ одоо ийм хөгжлийн бүстэй болно гэд. Ер нь энэ Улаанбаатар хот ч юм байх юм уу? Цаашдаа өөр тишээ нүүх юм уу? Энэ даацаа даах юм уу? Ер нь энэ хотууд аймагуд ч цаашаа яах юм гэсэн энэ одоо хөгжлийн бодлого ч нь бол харагдахгүй шүү. Тэгээ сая эдийн засгийн форум дээр алсын хараа гэдэг дээр бол би бол гадныхнаас иччил байлаа. Нэг бала бала юм ярьцгаагаад. Гэтэл одоо аль ч улс оронд очисон зүгээр нэг хүн гарч ирээл ярьж байгаа шүү. Бэж хотол 5 жилийн дараа 10 жилийн дараа ийм болно. Маш гоё видео үзүүлээд л одоо үнэхээр тэр хүмүүс нь тэндээ итгэлтэй болж байгаа. Тэгэхээр энэ үндсэн том зурга ярмаар байна. Ийм бүрэлдэхүүнээр бол бид нар энийг шийдэж чадахгүй. Тэгээд хуучин одоо энэ манжи үеийн шиг 80 одоо тэр хошуу за тэгээд социализмын үед бол 360 тувачсан. Одоо ингээ энэ олон сумдууд ч юм байх юм уу, нийлэх юм уу? Захиргааны аргаар шийдэх нь бол өөрө хүндрэлтэй. Тэгэхээр эдийн засгийн аргаар одоо бид яаж шийдэх юм? Ер нь энэ зүйлүүдэд нэг сууж ярих хэрэгтэй байна. Ягаад тэгэхээр энэ олон бичиг баримт байдаг л гэдэг нь үндэсний хөгжлийн цогц бодлоо. Гэтэл төсөв батлахад бид нар энэ бодлогын тухай хинч ярьдаггүй шүү дээ. Зүгээр тойргуудын салангат төсөв батлаад энэ бол ямар ч Монгол улсын нэгдсэн хөгжлийн бодлогыг дэмжих төсөв батлагддггүй. Тийм учраас энэ зүйл дээр бид нар эхлээд одоо улс төрийн шийдлүүдээ гаргах хэрэгтэй гэж бодож байна. За ер нь бол бид нэг олох мөнгөөл яриад байгаа ш тичнээ доллар олчвол хөгжиж чинь. Гэтэл өнөөдөр Монгол улсад 100 тэрбум доллар байгаа ч бидний энэ зарж байгаа зарлаг бол ямар ч үр ашиггүй зарлаг байгаа. Тийм учраас энэ сумдууд, аймагуд өөрийгөө титгдэг эдийн засгийн одоо ямар үр ашигтай ажил бол ямар бүсчилсэн хөгжил нь одоо энэ эдийн засгийн хөгжлийг дэмжих вэ гэдгээ бид нар мэдэхгүй л явж байгаа. Тэгээ Улаанбаатар руу нүүж байгаа хүмүүсийг бид нар буруутгах аргагүй л дээ. Яагаад тэгэхээр хүмүүс бол ойлголтгүй шүү. Аймгийн төв нь хэдэн жилийн дараа ямар болох юм? Одоо бид эндээ байгаад байвал хөгжих юм уу, хөгжихгүй юм? Ямар ч ойлголт байхгүй. Тийм учраас бид бол энэ зүйлийг нь тодорхой олгож өгсөн. Хүн баялагт хэдий чинээ ойр байна, төдий чинээ тэр баялагаас хүртэх хувь хэмжээ их байдаг. Тийм учраас бид нар энэ хот суурин газар руу нүүгээд байгаа хүмүүсийг бол буруутгах ямар ч аргагүй байгаа. Тэгэхээр би бол гишүүдэд би бас хэлээл байгаа хөгжлийн бодлого дээр ажиллаж байгаа. Гэхдээ бүгдээрээ суугаад эхлээд энэ дээрээ нэг нэгдсэн ойлголттой болов яасан юм бэ? Тэгсний дараагаар бид бол энэ төсвийн зарцуулалт ер нь энэ бүсчилсэн хөгжлүүдтэйгээ уялдуулж энэ аж үйлдвэрийн бодлого, аялал жуулчлалын бодлого одоо уялдуулах ийм шаардлага бол гарч байгаа. Тэгээд энэ асуудлыг бол улсын хурлын дарга нэг хилцүүлэг хийж эхлээд гишүүд дундаа нэг сайн ойлголцсон дээр баха нэгдмэл алсын хараатай болох хэрэгтэй. Одонтой гишүүн санал хэллээ. Боловчлон гишүүн. За баярлалаа. За олон гишүүд хэлж байна. Үнэхээр бид нар энэ хөгжлийн талаар энэ бодлогын баримт бичиг гаргасан одоо бичиг баримт бол үнэхээр зузаан ба.